бүлийн цэцгийн хууль зөрчсөн шийдвэр гаргасан гишүүдийг үндсэн хуулийн заалтын дагуу одоо буцаан татах ийм сандыг их хурл тавьсан. Нөгөөх нь бол одоо би улсын хурлын гишүүний хувьд цэцэг цөсөлт гаргасан. За энэ хоёр асуудлыг бол их хурлаар хилцэх ёстой. Байнгын хороодоор ярих ёстой. Гэдэг болохгүй байгаа нь байнгын хороогоор яриад хариу. За их хурлын дарга маань өөрөө нэгэ дараа суудсан. Баян хонгор загнуулж ирснээсээ хойш. Тэгээ одоо яагаад байгаа мэдэхгүй ингээд нөгөө цэцгийн гишүүдийг дэмжиэд ер нь цэцгийн гишүүнч үндсэн хууль зөрчдөг байж болохгүй. Үндсэн хууль зөрчсөн асуудыг их хурл шийдэх ёстой. Хуулийн ямар нэг зөрчлөөвл хуулийг өөрчилж байгаа шийд хэрэг бол их хурлд байгаа. Үндсэн хуультай халдсан усуудыг бол төрөө цэвэрлдэг байх ёстой. Энийг дард сууж болохгүй. Энийг би байнга хэлнэ. Хоёр дахь асуудал нь энэ хилцүүлгийн явцаас тэр төсөв дагаж орж ирсэн хөгжлийн банкны дахин санхүүжилтийн бонд баталгаа гарах тогтоолыг хасах хэрэгтэй. Энэ хөгжлийн банкыг бол үе үеийн улс төрчид дампууруулсан. Арчсан намын үед мүүднийхэн хөгжлийн банктай худалдаа хөгжлийн банктай нийлж байгаа л байхгүй болгосон. Манай үед 17 онд одоо энэ сангийн сайд Жавхлан 11 гишүүнтэй хамт жижиглэн мүлжих хуулийн төслийг хөгжлийн банкны хуульд оруулсан. За ингээд манай дарга сайд нар сонгуулийнхаа менежерийг тавьж эхэлсэн. Дуузын дарга, зээлийн захирал, зээлийн хилцээний захирал. Одоо жишээлбэл Чэ Мөнх Баяр гээд манай Жавхлангийн их сургуулийн ангийн найз нь бол зээлийн газрын захирал. Тэр уянга нас хамт сурж ирсэн. ДБМ лизингийн захирал Пүрс Сүрэнг бас. Чингис банкнд эдгээр 49 тэрбум төгрөгийг байршуулсан. Тэгэ байхгүй болсон. Баахан компаниуд зээл авсан. Ийм байхад одоо энийг таслан зогсоохгүй болохгүй. Сангийн сайд нь ингэж болохгүй. Сангийн сайд нь бол энэнгээр зогсохгүй байгаа шүү. Жидүү. Хөгжлийн банк, Бичил санхүүгийн хөгжлийн сангэд Монгол банкнд байгаа сангаас хүртэл Jet Finance гэдэг одоо банк ус санхүүгийн байгууллагаараа 900 тэрбумаар 3 удаа зээл авсан байгаа юм байна. Жилийн 6% хувьд. Ийм байж болох юм уу? Одоо энэ төр хорон дарга инкуайринийг сайн сонсчоороо. Энэ шалгалтыг энэ улсуудаас эхлэх ёстой шүү. Бид нар 23 компанийг авилгатаа тэмцэх газар шалгуулахаар өгсөн байгаа. Дээр нь нэмэгдэнэ. Тэр ноолор моолор алтны компаниуд нэмэгдэнэ. Ингээд энийг шалгасны дараа тэр хөгжлийн банкны зээлийн асуудлыг төр төлөхгүй юу гэж. Гэхдээ төр төлчихөр яах юм? Дараа нь хөгжлийн банкыг байна шүү дээ. Экспортын банк болгоод тэгэл тэр одоо зээлийн төлөгдөөг үлдээд дампууруулал ингээд хаях гэж шүү дээ. Ийм зохисгүй юм бол одоо байж болохгүй. Тийм учраас энэ тогтоолын төслийг татаж авах. Ийм шаардлага засгийн газарт хөргүүлэх хэрэгтэй. Болохгүй. Татвар төлөгчдийн мөнгөөр төлж болохгүй. Одоо тэгээд тэр шалгалтын явцад харж байгаа хэрэг улс төрчийн компаниуд нь зээлээ төлдөг. Хэдэн 10 тэрбумар нь авчаад төлөгөө компаниуд ч байгаа. Одоо бид нар 23 шалгах гэсэн компани хөв зөө ямар байгааг би мэдэхгүй байна. Тэгээд дэр байгаа. Тэрийг одоо энэ инкуайраар ахлуусан энэ төр хороол одоо шахан шаардаж шалгуулах хэрэгтэй. Ингэж дараагийнх зогсоно. Төрийн банк юу болж байгаа бүүмэд. Арт түмэндээ өгж ийн гээл одоо бах хувьцаа зараал байж байгаас тийм үү? Тэрийг арт түм ах уу энэ үнэссэн үед? Стратегийн зээлдэгч гэдэг дотор нь бас л одоо улс төрчсөн цогц яваа шүү. Тэгээ ингээд хөгжлийн банк, Жидүү, Бичил зээлийн сан, Төрийн банк ингээд бүгдийг нь одоо мүлждэг гэж болохгүй шүү дээ. Тийм учраас энийг тассан зогсоохын тулд энэ одоо тэр тогтоолыг татаад энэ төр хороо хөгжлийн банкыг шалгаж төр хороо эндээс эхлэх хэрэгтэй. Энийг маш сайн нягтлах хэрэгтэй. Хэрвээ авилгатаа тэмцэх газар улс төрийн хүчин мөхсдөд байгаа бол энийг одоо би их хурл шийдэж өгөх.